Хийн хроматографийн багны тухай танилцуулах сургалтанд та бүхнийг урьж байна. Энэхүү сургалтаар бид нар хийн хроматографийн багны онолын үндэс салгалтуудыг хэрхэн хийдэг тухай ярилцсан. Энэ сургалтыг дууссаны дараа GC-ийн дүүргэлттэй багныг капиллярн буюу гуурсан багнаас ялгаж чадах бөгөөд эдгээр хоёр баган тус бүрийн онцлог ялгаатай талуудыг тайлбарлаж чадхаас гадна GC баган дотор химийн бодисуудын салгалт явагдаж пикүүд үүсдэг болох хийн хроматографийн шинжилгээний аргачлалыг хөгжүүлэх явцад онолын тавгуудын зарчмыг болон Ван Деметрийн мөрийг шалгах хэмжээ болон үл хөдлөх фазаас хамаарч хийн хроматографийн шинжилгээнд ашиглах хийг зөв сонгоход суралцах болно. Хийн хроматографт хоёр төрлийн багныг ашигладаг. Уламжлалт буюу дүүргэлттэй багныг зүүн талд нь харуулж байна. Харин гуурсан капиллярн багныг баруун талд нь тус харуулж байна. Дүүргэлттэй багнууд шилэн эсвэл зэвэрдгүй гангаар хийгдэж, дотор нь цахиурын шороо гэх мэт хатуу зүйлээр дүүргэсэн байдаг. Гадуураа бүрхүүл бүхий шингэн үл хөдлөх фаз нь энэхүү хатуу тулгуурт бэхлэгдэж өгсөн байдаг. Капиллярн багнуудын хувьд диаметрийн хэмжээгээр бага, дотор талын багнууд нь маш нэмэгхэн гадуураа бүрхүүл бүхий үл хөдлөх фазанд бэхлэгдсэн байдаг. Онгорхой нарийнхан гуурс юм. Капиллярн багнуудад дүүргэлттэй багныг бодвол маш өчүүхэн жаахан дээжийг оруулдаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр концентрацийн хэмжээ нэлээд ихтэй дээжүүд байх юм бол багжинд оруулахаасаа өмнө эсвэл шингэлэн эсвэл хийн хроматографийн инлетер дотор нь хувааж салгах хэрэгтэй болно. Орчин үеийн их шинжилгээнд капиллярн багныг ашиглаж байна. Гэхдээ зарим тусгай зориултын шинжилгээнд дүүргэлттэй багныг ашигласан хിവэрэ байгаа бөгөөд жишээлбэл олон төрлийн хийн шинжилгээ хийж болно. Энэ талаар бид нар сүүлд тайлбарлана. Капиллярн багнуудыг хайлуулсан цахиурын шилээр хийж маш жаахан диаметртэй болгох бөгөөд бас их урт байдаг. Хайлуулсан цахиур гэдэг бол шилний хамгийн цэвэршилттэй төлөв бөгөөд ямар ч идэвхжлэлтэнд ордоггүй. Дээжиндх химийн бодисуутай бараг л ямар ч харилцан үйлчлэл урвалд ордоггүй. Хайлуулсан цахиурыг бүрээгүй тохиолдолд маш хэврэг байх учраас үйлдвэрлэлийн нөхцөлд маш өндөр температурт полиамид гэдэг полимераар бүрж өгдөг. Ингэснээр илүү бат бөх гэхдээ уян хатан байж чадах гуурсыг гаргаж авдаг. Капиллярн багны дотор талд үл хөдлөх фаз байрлана. Яг энэ давхаргад дээжинд химийн нэгдлүүдийн салгалт явагдана. Капиллярн багнууд хэмжээний хувьд янз бүр байдаг. Хэмжээсний хамгийн гол мэдээлэл болон онцлогуудын талаар энд үзүүлж байна. Багны дотоод диаметр ерөнхийдөө 100-аас 530 хүртэл микрон байдаг. Уртын хэмжээ нь 5-аас 100 эсвэл бүр түүнээс ч урт байж болно. Энэ хэсэгт шингэн төлөвт орших үл хөдлөх фаз байна. Багны дотор талын энэ хэсэгт дээжинд агуулгадах химийн бодисуудын салгат буюу хиймжилт явагдана. Үл хөдлөх фазын хэмжээ нь хэдий хэрийн зузаан байгаагаар тодорхойлогдно. Ер нь 1.5-аас 5 микрон хүртэл байдаг. Үл хөдлөх фазын тухай ярьж байгаа дээр нэг зүйлийг хэлэхэд багны дотор талд өчүүхэн бага хэмжээнд ч гэсэн хүчил төрөгч байгаа тохиолдолд 70 градусаас дээш гарч хасан тохиолдолд бага нь нэлээд айхавтар гэмтэлд өртөж болзошгүй байдаг. Тийм учраас халаахаас өмнө зөөгч хийгээр заавал багныг парж буюу хөөж зайлуулах хэрэгтэй. Зөөгч хийг ашиглахдаа заавал маш өндөр цэвэршилттэй буюу 99.999% цэвэршилттэй хийг ашиглаарай. Мөн чийг болон хүчил төрөгч баригчийг суулгасан байх ёстой. Байнга GC-гийнхээ гадна дотор талд ямар нэг гойжилт байгаа эсхийг шалгаж байгаарай. Бас нэг санаж байх ёстой зүйл бол багны бүрийн үл хөдлөх фазын тэсвэрлэх температурын хамгийн дээд хэмжээ өөр байдаг. GC-гийн зуухны температурыг хэтэрхий өндөрт авчирснаар багныг гэмтээхэд хүргэж магадгүй байдаг. Энэ хүснэгтэнд зарим капиллярн багнуудын үл хөдлөх фазууд болон тэдгээрийг хэрэглэх шинжилгээнүүдийн төрлийг харуулж байна. Уустдах төрлүүд нь туйлт факсуудад дуртай байгааг ажиглаарай. Алкогол гэх мэтийн туйлт нэгдлүүдийг мөн туйлт биш нүүрс төрөгчийн нэгдлүүдийг салгах шинжилгээнд багнуудыг хэрэглэдэг. Хийн хроматографийн баг нь доторх үл хөдлөх фаз дээжинд байгаа химийн нэгдлүүд салгагддаг. Үл хөдлөх фаз гэдэг нь ихэнхдээ молекулын жин өндөртөө шингэн бодис бөгөөд их зуурамтгай тасалгааны температурт бол бараг хатуу болчихдог. Дээжийг хийн хроматографийн дээж оруулах порт руу тарьж оруулсны дараа өндөр температурт ууршдаг. Ингэж ууршиж хий төлөвт орсон нэгдлүүд бүгд зөөгч хийгээр дамжин багнан дундуур зөөгдөх бөгөөд энэ үеийг хөдөлгөөнд фаз гэж нэрлэдэг. Зөөгч хийн урсгалын хурдыг маш өндөр наривчлалтайгаар дээжийг тарьж оруулах портын даралтаар хийнэ.
Багнан дундуур дээж дамжин өнгөрөх явцдаа маш олон удаа үл хөдлөх фазтай харилцан үйлчлэлд орж нэг абсорцод орж нэг салгагдан хийн урсгалаар зөөгдөн явдаг. Ингэж үл хөдлөх фазтай харилцан үйлчлэлд орох тохиолдол бүрийг онлын 5 гэж нэрлэдэг. Дээжний найрлаганд байгаа химийн нэгдэл тус бүрийн уусах чадамж буцлах температураас хамаарч хөдөлгөөнт фазад татагддаг бөгөөд тэр нь эргээд дээжин дэх бодисуудын салгалт шинжилгээний хугацаанд нөлөөлнө. Дээжийг багажинд оруулсны дараа GC-ийн зуух нь бага температураас өндөр температурт хүртэл програмчлагдсан байдаг. Багны энэ зузаан давхарга нь ууршимтгай нэгдлүүдэд их сайн. Ийм төрлийн нэгдлүүдэд зуухны температурыг нэлээд багасгаж байж л баганд баригддаг. 5 микрон хүртэл зузаан давхаргатай байхад тасалгааны температурт метан, этан, пропан, бутаны салгалтыг хийж болно. Зузаан давхаргуудыг ихэнх тохиолдолд HCFC-тэй өндөр температурт буцалдаг химийн нэгдлүүдийн шинжилгээнд ашигладаг. Зузаан давхаргуудтай байснаар бас багны багтаамж нэмэгдүүлэхэд тустай байдаг. Хэрэв та бүхэн концентрац ихтэй дээжийг шинжилхийг хүсч байвал илүү зузаан давхаргатай багныг бодолцох хэрэгтэй. Түүнээс биш зузаан давхаргатай багнууд тийм ч их ашиглахад хүсмээр биш. Учир нь багны бүтээмжийг бууруулж бас урсахтай амархан байдаг. Зуухны температурын програмын үед ихэнхдээ багны урсалт явагдаж детекторын бейзлайныг нэмэгдэхэд хүргэдэг бөгөөд детектор дээр их хэмжээний арын шууган болон интерференц буюу саадыг авчирч сигнал шуугааны харьцааг нэмэгдүүлэхэд хүргэдэг. Нэмгэн давхархад багнуудыг ихэнх шинжилгээнд хэрэглэхэд зүгээр байдаг. Учир нь бүтээмж илүү өндөртөө шинжилгээг илүү хурдан хийнэ. Нэмгэн давхархад багнуудтай ажиллаж байгаа үед багн руу хит их хэмжээний дээжийг хийхгүй байх нь маш чухал бөгөөд тийхгүй бол энэ зурган дээр харуулж байгаа шиг адилхан пикүүд эрт гараад ирдэг. Тийм учраас нэг пикэд оногдох дээжний хэмжээг 10 нанограммд барьж вэ гэсэн сайн зөвлөмж байдаг. Ингэснээр пестицидийн үлдэгдэл ч юм уу эсвэл бодисын солилцоонд дах эмийн судалгаа зэрэг уул мөр төдий шинжилгээг үл хуваагдах төлөвлөлт хийн капиллярын хроматографийн үр дүн төгс гаргахад туслана. Хэрвээ пикүүд төрүүлж гарч ирээд байвал багажинд оруулах дээжнийхээ хэмжээг багасгах эсвэл хуваагдах төлөвт ажиллуулж дээжийг шингэлэх эсвэл зузаан давхаргатай багныг сонгож болно. Вен тентерийн моройгаар зөөгч хийн шулуун зурмагтай чанар буюу урсгалын хурдыг багны бүтээмжтэй уялдуулан харуулдаг. Энэ графикаас хамгийн сайн бүтээмжтэй пикийг гаргахын тулд багны урсгалын хурд эсвэл шугам нь зуурамтгайг хэдий хэмжээнд байлгаж шинжилгээ хийх вэ гэдгийг олж болно. Вен тентерийн график дээр эхлээд өндрийн онлыг 5 гэж үзээд HET гэж нэрлэх бөгөөд нөгөө талд нь дундаж шугам нь зуурамтгай үзүүлэлтийг тэмдэглэнэ. HET-г багны уртыг онлын 5-нд хуваасан харьцаагаар тодорхойлно. Энэ графикаас улаанаар харуулж буй мөрийн хамгийн бага хэмжээ дундаж шугам зуурамтгай буюу урсгалын хурд байх бөгөөд ийм хурдтай байхад хамгийн сайн хурц шавх байх пикийг үзүүлэх юм байна. Өөрөөр хэлбэл багны бүтээмж хамгийн сайн байж чадах юм байна. Вен тентерийн тэгшитгэлд эдийн диффуз буюу зөвхөн дүүргэлтийн багны үед л хэрэгэлдэг. Учир нь дээжний эмэг цэгцгүй урсгалын зам капиллярн баганд байдаггүй. Би уртын эсвэл ердийн молекулын диффузийг хэлнэ. Багнанд байх үедээ урсгалын хурд бага байх үед дээжний пикүүд өргөсөх гээд байх тал ажиглагддаг. C бол массыг шилжүүлэх үед үзүүлэх эсэргүүцлийг хэлнэ. Энэ нь урсгалын хурд их байх үед пикийг багнан дундуур түлхэх үед үүсэх бөгөөд эсвэл зузаан давхаргыг ашигласнаар үл хөдлөх фазтай дээжийг харилцан үйлчлэлд орохыг хязгаарладаг байна. Зөөгч хийн төрлүүд багны бүтээмжинд зөөгч хийн төрөл ихээхэн нөлөөлөл үзүүлдэг. Вен тентерийн графикаас та бүхэн ажиглавал азотын хийн зөөгч хийгээр ашиглаж байхад шугам зуурамтгайн үзүүлэлт хамгийн бага байснараа багны бүтээмж хамгийн сайн байж чаддаг байна. Ус төрөгчийн хийг ашиглахад багны урсгал илүү хурдвтар байж шинжилгээний хугацааг багасгаж өгдөг. Дундаж шугам зуурамтгай үзүүлэлт нь багны уртыг сантиметрээр илэрхийлж агаар эсвэл метан гэх пикүүдийн баригдах хугацааг секундээр илэрхийлж хуваасан харьцааг хэлнэ. Гелийн зөөгчийн шугам зуурамтгай чанарын үзүүлэлт нь секунд тутамд 20-30 см байдаг. 320 микрон багны хувьд энэ нь 1 минутанд 1.5 мл болж өгнө. Хоёр дахь диаграммаас та бүхний харж байгаагаар 1 секунд 58 см-ийн хурцтайгаар ийм шугам зуурамтгай үзүүлэлтийг азотын зөөгчийн дээр хэрэглэх юм бол бусад хоёр пикүүдийн резолюшн алдагдах буюу пикүүд гарч ирч чадахгүй. Энэ жишээн дээр нэмгэн давхарга бүхий багныг ашиглахад маш өндөр резолюшныг үзүүлж чадаж байгааг энэ жишээ харуулж байна.
Нүүрс төрөгчийн баяжуулалтын явцаас үүсэх урсгалд хэдий хэмжээний химийн нэгдлүүд агуулгаддаг бол хариулт нь маш олон. Нүүрс төрөгчийн боловсруулалтын үйлдвэрт өдөр бүр хийдэг шинжилгээнүүдийн нэгэнд нүүрс төрөгчийн дэлгэрэнгүй шинжилгээ ордог. Энэ шинжилгээний үеэр маш олон төрлийн нүүрс төрөгчийн изомеруудын салгалтыг хийж хүсч буй шинжилгээний үр дүн гаргахын тулд 100 метрийн урттай нейробор багныг ашигладаг. Изотерм буюу өндөр температурын орчимд ийм баг нь бараг 500 мянган онлын тавгийг үүсгэдэг байна. Ийм төрлийн шинжилгээг бүрэн хийхийн тулд бараг 3 цаг зарцуулах бөгөөд нийт 1000 орчим химийн нэгдлүүдийн салгалтыг хийж үр дүнг харуулна. Энд томоор харуулж буй хроматографийн хэсгээс эдгээр тест хийж буй химийн нэгдлүүдийн хувьд бейзлайны резолюшн хэвийн сайн байгааг харуулж байна. Хэрвээ шаардлагатай тохиолдол байх юм бол GC маш сайн резолюшныг гаргаж өгөх чадамжтай. Дүүргэлтийн багны дотор тал дахь материалууд нь дээжинд химийн нэгдлүүдтэй нэг адсорбицид ороод дахиад дисорбицид ороод яваад байдаг. Энэ процесс нь ихэнхдээ инертийн төлөвт байх идэвхгүй хатуу, цахиурын элементэд давмгайлсан газрын материалыг гадуур нь үл хөдлөх фазын давхаргаар бүрсэн дүүргэлтийн материал дээр явагдах бөгөөд багныг тэр чигт нь чигжиж дүүргэсэн байдаг. Дүүргэлттэй багнуудыг зэвэрдгүү гангаар эсвэл цахиурын шилээр хийдэг. Дүүргэлттэй багнууд диаметрийн хувьд хамаагүй өргөн буюу ихэнхдээ 2-4 мм, тэг 1.5-аас 10 м хүртэл урттай байдаг. Мөн дүүргэлттэй багны дундуур урсах зөөгчийн урсгалын хурд 1 минутанд 20-60 мл хүртэл илүү хурдан урсгалыг шаарддаг. Ийм төрлийн багнуудыг тодорхой төрлийн тусгайлсан, жишээлбэл хийг найралгаар нь салгах гэх мэт шинжилгээнд ихэвчлэн одоо хүртэл хэрэгэлсээр байна. Хийн салгалтыг хийх дүүргэлттэй багнууд ерөнхийдөө 2 төрлийнх байдаг. GC-д молекулын нөхцөлттэй багныг хэрэглэх үед хөнгөн хийнүүд салгагдаж, харин ус, нүүрс төрөгчийн хий, мөн хүнд нүүрс төрөгчүүд нүхнүүд дээр абсорбцанд орж байдаг байна. Нөхцөлттэй полимерын багна нь ихэвчлэн нөхцөлттэй полимеруудаас тогтдог бөгөөд маш хөнгөн нүүрс ус төрөгчүүдийг салгахад хэрэгэлдэг. Ийм төрлийн баганд шингэн үл хөдлөх фаз байна. Ийм төрлийн багнууд капиллярын багны хэлбэрээр бас байх бөгөөд онгорхой гуурсан баганд нөхцөлттэй полимерын давхархтай байдаг. Молекулын нөхцөлттэй баган дээр салгагдсан хий салгалтын хроматографыг харуулж байна. Энд үзүүлж буй хроматографууд дээр нэг ижил дээжиг 3 өөр төрлийн багныг ашиглан салгалтыг хийсэн шинжилгээний үр дүн жишээ болгон харуулж байна. Эхний хроматограф нь дүүргэлттэй багныг ашигласан шинжилгээний үр дүн. Дараагийн 2 хроматограф нь гуурсан буюу капиллярын багныг ашигласан бөгөөд 3 дахь жишээн дээр гуурсан багны диаметрийн хэмжээ нь илүү нарийхан болж ирсэн. Эндээс харахад дүүргэлттэй багныг ашигласан үеийн хроматограммын пикүүд нь хэтэрхий өргөн, өндөр наривчлал бүхий салгалтууд хийгдэж чадаагүй байгааг хараарай. Микроны багнуудаар салгагдсан пикүүд илүү хурц гарч чадсан байгаа бөгөөд зарцуулж буй шинжилгээний хугацаа нь адилхан боловч илүү сайн салгалтыг хийж чадаж байна. 320 микрон багныг ашиглах үеийн пикүүд улам илүү хурц болсон байхаас гадна дээжинд байсан бүх химийн нэгдлүүдийн салгалт хийгдэж чадсан байна. Дүгнэж хэлэхэд багны диаметр нарийсах тусам химийн нэгдлүүдийн салгалт улам сайжирч илүү хурц пикүүд үүсч бүтээмж улам сайжрах бөгөөд шинжилгээ хийж байгаа хүний хувьд хамгийн сайн шинжилгээний үр дүн гаргаж авч чадна. Энд харуулж байгаа хүснэгтээс дүүргэлттэй болон капиллярын багнуудын үзүүлэлтүүд болох багны урт, дотоод диаметр, даралт, урсгалын хурдыг нэгтгэн харуулсан мэдээллүүдтэй танилцаарай. Та бүхэнд энэ хүснэгтийн мэдээлэл болон видеогоор танилцуулж байгаа мэдээллүүд хийн хроматограф багчтайгаа ажиллахад хэрэг болно гэж найдаж байна. Ажилгиантын хийн хроматографийн багныг сонгох сайтад орж тухайн багны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.